та бүхэндээ танилцуулах болгоо. За, Nautilus-ийн хувьд Brewmaster, Sep, Darkseer, Mother Void, Sommelier-ийн хувьд Snapfire-ыг сонголтонд оруулж иржээ. За, ингээд тоглолтыг хамтдаа үзцгээе. Liquid-ийн хувьд Kaikwa DB, Mickey Lycan, Boxy Centaur тэ. За, ойлгомжтой. За, Bounty дээр хоёр тал хоёулаа ач холбогдол өгсөн. Тайгагийн хувьд Telekinesis ашиглаж байгаад Bounty-га авсан бол за доогоор арай инсайныг алах хордлого явж байна. Чоннуутайгаа чоннууд руу бас байшин асаавал бас үсрээд байна. Инсайна зодоо зогссон чоннууд нь цаг устгасан бол CB-ийн хувьд Surge эсгэл байхгүй. За, гэхдээ Shelly damage нь орчихжээ. Kill амжилттай болсон бол голын зам дээр Nautil унж байна. Kill хайцаа 4-2. Brewmaster Lockner голын зам дээр байгаа да. Kaikwa-гийн хувьд Spirit Sip эсгэл нүг нь бол байхгүй үү дээ. Цаг бол алхад асуудал байсангүй. Shelly өгчсөн Surge-тай байгаад байгаа. Ингэс бүлэг Kaikwa-г хурдлуулчихлаа. Kaikwa Salute-тай байсан. Энэ бол амьдэрч байна. Spirit Sip ашиглаад цусаа нөгчсөн. За, Sip-ийн хувьд харин Surge 7 секундын дараа бэлэн болох юм байна да. Арай гүцэж байж авч чадахгүй юм байна гэсэн Stamp-ийг хэрэглэгчлээ. Хоёр тал руугаа салаад явчлаа. За, Sumail уучлаарай, Nautilus-ийг өгчсөн устгаж чадсан. Sip аюулгүй юм байна. Ингээд ихний 10 kill Liquid талдаа орж ирэх нь ер нь бол ойлгомжтой болж байна. Grimstroke руу чиглэсэн. Нэг баатрыг бол хийсгэчихсэн байгаад байгаа. За, Saxa унах нь бол ойлгомжтой. Маш хурдтай дэмжиг авч байна. За, Nautilus-ийн хувьд нэг kill гэсэн, Killer-ийг 1-1 болгочихлоо. Юу ч гэсэн. За, гэхдээ Brewmaster-ийн үйлдэл нь дуусч байгаа. За, яг жинхэнэ дээр нэг хүүд аашаал бүгд өгсөн. Silas-ууд авсан. Удаашуулчихсан байгаа. Цохиудуд бол маш хурдтай байгаа. Cookies, Sumail-с орж ирсэн хэдий ч амжилттай байж чадаагүй. Sebi-ийн хувьд Surge-тойгоор амиа бодо зугцсан. Tiger Brewmaster-ийн үйлдэл болгочихсан байх шүү дээ. За, Sebi-г хийсгээд авчихсан. Шууд буулгаад ирэх боломжтой. Чулуун бэлэн байна. Чулуугаа шийдчихэн. За, Tiger үед маш гоё ажиллаж байна. За, Sebi-г алах боломжтой. Ингээд Kaikwa дээр тав дараас ингээд Saxa өглөө ирж орж ирчтэй. Ингээд bonus clock. Clockwork. Сайн уу? Төрж ирчээд өвччих жоо юм за. Nautilus үчсэн бууж ирж байна. Saxa-гийн үед багийнханаас салаад өвчсөн. Ер нь бол холдчихлоо. Ер нь нэлээд холдчихлоо. Google-ийн. За, үчсэн Cox ашиглаж байгаа үзэн. Намаас нарын Grimstroke хөвгтөд авах нь байна. Атал мөрөөс шийдсэн. За, чонн дээр нэгс бүлэг өгсөн. Нэгс бүлэг маш гоё. За, нэгс бүлэгтэй чонн маш гоё өдөрдөд. Гэдэг хийж гисэн байгаа. Стамбид ашиглаж хоёр бодгой хойлонгийн холбоо хойлонгийн өргөжчихсэн. Хойлон дээр дэмэжийг үзүүлээд байгаа. Холболт нь үжигсэн саалж байна. Кроног ашиглаад Рубикийг алга болгоё. Зэтиш Койкогийн дэмэж очив. Маатарыг алчглаа. За, Койко дээр нэгс бүлэг байгаа. За, Сүмэлийн нэмэлтээр гүйцээсэн. Ингээд нийтдээ 4 баатар хэлэхгүй дахиад тусгачих байгаа юм байна. Sebi-г энэ дээр юу нь бол гүйлгэж магадгүй юм шиг байна да. За, гайгүй юм байна. Surge-тэй байсан тулдаал амьд гараад гүйх шивтээ. Ингээд левлийн үед бол маш хол зөрүү гараад эхэллээ. Бид дараалаад ч унчих уу. За, хөвжилдэх гэж байгаад ч нухуулж байна да. Liquid-ийнхэн бол ер нь ерөөсөй хайргүй байна. Станыг оруулсан. Ингэсвэл стан Saxa дээр дахиж орно. За, Sumail-ийг Mick-г зогсож байна. Saxa-г бол хоёр батны нэлээ зогсоосан ба Nautilus-ийг Tiger-га хүмүүс рүү гэдэг хөлсөн. Nautilus үлдээ задлчихсан байгаа. За, Bow-гоонууд энэ нэрэ дотоод устгах гад байна да. Ер нь жоохон болгоомжтой байхгүй бол болохгүй нэ. Nautilus-ийг ерөөхдөө бол жоохон цус багтаа байгаад байгаа. Үзүүлэх хөрнөлөө гэж байх болсон. За, доогоор Sebi гэж гсэн хийсгээд авчихсан байгаад Surge байхгүй байгаа юм байна. Тэвдэг зогоод хийсэн дэж Boxy Dagger-тай Hoofstomp-ыг оруулж ирээд Kaikwa-д 8 дараалсан kill-ийг өгч байна. Kill хайцаа 24, 9K network-ийн илүү байгаа. Void-д хөвжл бол их дороо бүрээ байна. Хоёр баатрыг холбогдсон байгаа. За, яаж гэсэн Surge-тай хортлаад нэг нь quiz чигсэн. Madra-гийн хувьд хоёр бат дээр короног оруулсан бол shoot murder kiss-ийг хэрглэж байсан. Гэхдээ Hoofstomp болж зогсоочглаа. За, DP-г алуу маш том kill болгох болно да. 8 дараасан kill-ийг зогсооч шатсан. Аа, Nautilus-ийн хувьд арайхан үлдэн байхгүй. Маш хурдтай damage Mickey-гээс аваад өгчихсэн. За, Mickey-гийн хувьд Sumail руу зэргүүд явуулсан. Sumail-ийг уг нь Surge-тай хортлуулчихсан байгаа. Madra өсөл байдал хэцүү төрж байна. Sumail-д ашиглах skill алга. За, гэхдээ Mickey-гийн хувьд заяа бариад явуулсан бол Ingress Welt-д box-ийг орж ирээд дэмэж үүдэг үзүүлээд
За саксаг устгахад тосолсон. За Себиг нэмэлтээр аач байгаа юм байна. Боксигийн стан гоёлаа. Гурван бадр өвжид талаас өвсөн. За Сумел гэжсэн олоод харчлаа. Сумел үд ер нь дими дими дими. Сумел. Шоо тайван. Орлож болохгүй. Ухаантай олон шүү. Detection-тэй болоод ирж байгаа гэсэн. За Мадраг өвд. Corona бидэн багадаа Corona-г ашигласан Murder Cases байж болно. Сумел өвд Murder Cases-ийг ашиглаж байгаа нь боксийн уулна орчихсон. Гэхдээ маш амжилттай Мик-ийг юу гэсэн устгаад авчихсан байгаа да. За Дэшн гарчихсан. За Тайга арай. Murder Cases сулгалчихсан байсан дээр Саксагийн гарт өртөж байна. Хоёр бадрыг Вакнтай ойр дээр оруулаад ирчихсэн. Саксагийн байшин асуулын төвчтэй байгаа да. Кокис ороод ирчихсэн. Стан чсэн боксер Стана хэрэглээ зовтах орлогыг хийсэн бол хүүк шот амжилттай. Сүмэл трипл килл. Вау. Найс. Өвчи. Комбек хийх гэдэг юм бах та. What? За чи 911 915 шүү сая. Маш том өөрчлөлтийг авчирлаа. Хожлын магадлалыг 910-аас бүр бууруулад байдаг шүү. За ингэж болохгүй ээ. Хожлын магадлал нь бүр шарыг харж шаруулж улааныг харж урвчийдэг шүү. За дээрээс нь маш сайн ашиглаж чадсан бол энэ за дайм болох ч юм шиг байна. Баадара дутуу байгаад байгаа да. Нэг талаасаа баата баатан дээр хараад байгаа. Ойрлогцол ямар нэгэн вижн бол байхгүйсэн. Rocket Player skill-ийг ашиглаад мэдээлэл авсан. Room Master бол хамгаалчнаа л гэж бодож байгаа юм байна. Ер нь бол нөтэл уртаа гараад өгсөн бол за Box Inks Welt-гээр ороод ирчихсэн байгаад 2-1 оруулсан. Талц усан ч ихэд бол хөдөлсөн. Тэгэхдээ талц усан хөдөлсөн байна. Вау, хүүг шоо таран Grim Strong маш зүг баталгаа өгнөд ороод ирчихсэн байгаа. Shield-тэй байшаа саахтай damage-ийг оруулаад инсайныг юу ч гэсэн устгахчлаа. Stamina ашиглацсан. Хоёр батар дээр хөөстэн болжсон байгаа. Нөтэл аюулгүй байна. Мадарагийн зүгээсээр маш гоё кроник оруулсан дээрс Murder Cases явж байгаа. Бид нь баг бүрэн дөрөв орчих шахуу та. Тэгээ Мадарагийн хувьд дараа Silence төрчихлөө. Вака ашиглаж чадхгүйгээр унсан бол Саксаж гисэн. Явчихлаа. Яа. За бокси сая лайлын голомтны дунд байсан. Махрат олон батруудыг өөр дөрөв татчихсан нь ихэр давуу тал боллоо ингээд. Liquid-ийн дөрөвн батрыг устгах чадлаа. Маш том дай, маш том дай. Rock player skill-ээр ерөнхийдөө мэдээлүүдийг хараал энэ зорошонд жоо гэдэг мэдээлэл ерөнхийдөө авсан өвжигхан голын зам дээр батар байгаа гэдэг үг нь ол мэдсэн. Гэхдээ Тайгагийн үед билегтэй гараад явчихлаа. Нөвтэл. Нөвтэл асаалттай болоод авчихсан байна. За хүүк шот ашиглагдсан та авг нь бол За шууд Murder Mercs сэргэлэгцэн дээр бикбитэ байсан. Микигийн үдэмж ерөөсөө авахгүй байгаад байна. За Рошаныг нь устгахсан. Эйжэсэг нь Мик авчглаа. Хоёр батрыг инсаний холбоод авчихсан байгаа. Бикбитэ Мадра маш их үдэмж авч байна. Кроно дотроор боксыг оруулж ерөөсөө чадсангүй. Мик дээр хангалттай үдэмж ерөөсөө орохгүй байгаад Микигийн бикби өг нь бол дуусчихсан байгаа да. Волтон ойрхон байгаад байдаг. За Саксаг амжилтаа устгахсан. За Нотели арай өлтөн өргөдөө дуусчихлаа. За Микиг алах гэж байна. Гэхдээ Микигийн үд эйжэстэй байгаа. За нотел эндээс гарах боломжгүй болоод ирчлээ дээ. 5 баатрын голд орчглаа. За нотелиг хаяад өвжигийнхэн зугцсан гэдэг. Өвжигийнхэн 2 баатраа алдаж байна. За сакса ирчсэн төрсөн хөөг шотоо гаргаад ирчсэн ба. За зэпарын зөрөөд унчих үү дээ. Себэд үсэн байж байгаа эвгүүтэд байсан. За хөөг шотоо ороод ирчсэн байгаа. Инсэний хөвдөр коксос нь гарах ерөөсөө юм байхгүй юм байна. Гэхдээ сакса дээр маш их дэмэж өгүүлээ. Устгсан бол маадараа Вактогоор орж ирсэн. Тан дэлэш ашигласан байгаа. Вака дахиж ашиглаж чадах нь үгүй ч гэсэн ашиглаад цусаа нөхөө зайга барьсан. Мадрын харин БКБ дуусч байна. Тандро Клавто Буфатод уг нь удаашулсан. За гэхдээ өсөл байдал эсрэгээр эргээд ихэж байна. Буцаад холбогчлоо. Сүмэл одоо маадараа нар. За Сүмэл Кокис нарахан байхгүй юм байна. За Дарксер сайленслэгчсэн байгаад байгаа. За нотел дээр бүр маш ихтэй дэмжиг үзүүлсэн бол Сакса дайбек болчлоо. За Сумайлч гэсэн дайбек болчихлоо. Нотелч гэсэн өвчгсэн байгаа. За ингээд эхний тоглолтын дээр Liquid багийнхан ялхад ойрхон байна да. Хоёрхан баатар байгаа. За хоёулангийн сайленсд авсан. Себив дискли диспелдэж байгаа. Хүнийг сайрчтаж хурдлуулж байна. За ихдээ энэ хоёрын үед бол хамгаална гэдэг бол өдгрийн 70-70. Хамгаалчих юм бол өвжигхэн харин жинхэнэ балай. За голын зам болно. Доотлог нь бол цэвэлчихсэн байгаа. Дээ замыг цэвэлхэд бол асуудал байхгүй. 40 секундын боломж байна. Өвжигхэн бууж өгшгүй, нэтэршгүй.
метршихи занга харуулж байна да. Жижиг зарлахгүй байгаад байна. Тэгт хоёр батар нэгдээд таван батрыг алснаа л гэж бодсон юм шиг байна. Хамгаалнаа л гээд, хамгаалнаа л гээд. За мега крипстэй үлдээж гарч магадгүй. Гэхдээ эксорсизм бэлэн болж байгаа юм байна. Эксорсизм бэлэн болсон. Дуусахад асуудал алга. Soul Bind бас байгаа. Эксорсизмыг ашигласан. Ерөөдөө Трондод дуусчихчих нь л да. За дараагийнх дээр бас цонголтууд ямар байх вэ гэдэг нь үнэхээр сонирхлыг татаж байна. За ингээ Кокавилла өсөж орж ирсэн. Word Marketplace-ийг ашигласан. Ерөөдөө бол цус нь явахгүй байна, хөдлөхгүй байгаад байна. Маа дараа төвөөхөн Койко устгасан. Ямар ч юм зогсох скил байхгүй байж ажил устгахчихлаа шүү дээ. За Микагийн үед Dengs Belt-ийг үүж орж иж байгаа. Себи гүйцлээ. Себи. За одоо далах орлого ерөөдөө амжилтгүй болсон. За шууд Trond байна. За Somatic. За одоо алчсан байгаа. За Sax Sax гэсэн алхад асуудал байхгүй дээ. Зингэн нөтэй болон Себ нар л амьд үлдэж байна да гэсэн үхэж төгсөж байгаа юм байна гэв. Эхний тоглолтын дээр Liquid ялалтыг байгуулж байна. 1-0. Best of 3 журмаар үргэлжлэнэ. Best of 3 журмаар үргэлжлэнэ. Gosu AI presents an automatic analysis of your Dota 2 matches. Add a bot to your friend list and find out how good you are at farm, at team fights, at laning, and much more. Play smarter with Gosu AI. За сэп эндээсээ цэвэрхэн гарах хэрэгтэй юм байна. Тэнд санаагаар хөөгөл гүйгээд л энэ хөггүйгээд л байна. Мэж квантын 6 чарчтай. Кодл мэтийн эмзэгэн батрыг устгуулт. За гэхдээ тайга орж ирж байгаа юм байна. Тайгагийн үед биш үртэй. За саксагийн замыг хашиг орлохыг ергэд бол хийх бах. Манифестиг өгсөн. За гэхдээ станд орчихсон байгаа. Бландин дайтер өртөнд үгээ төхүүлчихсэндээ саксагийн олон бол стакын гаргаад өгчихсөндөө. За гэхдээ саксаг дахиад хөөгөл байдаг. Нөтөл ер нь бол нилээ спорт л чөглөө. Сумали хувьд унах нь алгаштай ажиллаа. Ердөө 3 цагт игээд алчглаа шүү дээ. За себи хувьд тарай тайгаг алах боломж бол байгаа. За кил хийж чадсан гэж өөрөө өгсөн. Кил хэрсэ 5-2. Бүгжтэй эс масктай явж байгаа юм. 15 дахь минутад баунтид өгч байгаа. Троллд батл фүрийг авах гад л яваад байна. Тэгээ смок хэрэглэгдсэн. Дээшээ зөвлөд өрсөн дээр бол инсаниа байна. Хоёр талаас нь шинэхэн вардыг зоож өччихсэн байгаа. Тэгээ смокт ирж байгаа шиг зэрэгэд бол харагдахгүй. Инсаниг харж байгаа. Тал цусыг нь явуулсан. Тэгээ нэмэлтээ дахиад скил рүүтэй бисэн сүүлийн цагаараа хүчтэйгээр ороод нотид нэг хилэг хийж чадсан да. Троллд үлтэй дарах боломж бол байна. Үлтэй дарах сонголт бол байна. За өөртөө жоохон азнахаар шийдсэн нотелийн үдэр үлтэй. Өндөө өгсөн өөдөр маш ихтэй дэмжиж байгаа авч байна. Зевсийн үл сумайлыг алсан бол матара шууд үлтэй дараад цохилтыг хийсэн хэдий шангалтай. Дэмж үзүүлж чадахгүй байгаад байна уу та. Микиг бол нустач шууд маш том хил болголоо да. За микиг хараа устаж чадахгүй койко дэмгэр матара дээрлэхэд байдаг. За энийг маань харчихсан. Энийг маа дээр стан орж ирээ. Типигийн зогсоочглоо. Нийтэ 3 кил ликвид багт орж ирсэн. Кил айца 9-4 болж байна. Mars. За. Тимбер савыг спирч жагаад алчглаа. Тун харамсалтай. Ер нь бол өвжигхэн ингээд бүгдээр хөөс тэмтрүүлж байгаа юм байна. Тэгэл өх нь бол ойлгомжтой болж гсэн. Сумайл руу газар гүгэ шийдсэн. Гүйдсэн, гүйсэн, цогсон. Устгах нь ойлгомжтой болсон. Дабл кил. Тэгвэр хайрлалтгүй шүү. За сэбл байра. Дагаад дараад ирвүүдээ. Дагын жоохон фейлчихсэн байна. За гэхдээ замыг нь хашаад авсан. Чэнтэй байгаа. Эсвэргээр боксыг алах орлог. Боксыг арай алж чадахгүй юм байна. Тайга гэжсэн чакрамаа удаашулж байгаа. Тайгаг арай гүйцэхгүй болоод ирсэн. Сэб зүхтж байна. Зүхтж байна. Зүхтэн холгыг хийсэндээ. Шүү курсор мартыг хэглэгдэж байна.
Хоёр баатар дээр бисэп орчихсон. Хойлонг нь устгах чадсан Сэв. Өгөх нь тодорхой болж байна уу та. Зайлсан чентэ заага барьсан гэхдээ араас нь гүйцэд ороод ирсэн гэд. Гурван баатар. Өвж талаас өгч байна. Олын зам дээр матара коуч байна. Матаргийн үлдэн бид байгаа үлдээ дарахаас өөр сонголт болсон. Гэхдээ хэн селбертиг өгөөд. Микей. Матар контрчлоо, контрчлоо. За левел болон айт мархит илүү баатар ингээд. Алхад асуудал байхгүй л дээ. 2-0 болоход тун орхон байна. 97-3 болчихсон явж байна 2. Хоёр ч харч та болоод авсан. За мадрыг харчихсан юм уу даа. Ойлтой ашиглаа шууд харчлаа. Нимбус хэргэлсэн. Үнэн сирас нь яна тий. Оо за за бүр ойлтой хэрглээд. Өдөр голын зам дээр бүр сумайлыг бристл бэк алчсан. За оракл бүр дайг алах орлогыг хийж байна. За доор бол трол өвчгсэн байгаа. За нотэл өөдөр ойлтой өгөхөс аргагүй байдал гүрсэн блэк холыг ашигласан. За энэ дээр л бол устгах шиг зүгээр байхад энэ да. За талаас доогол цустай боллоо. Араа устгах чадахгүй байна. Яна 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 себиу чэнэ. Алдаж байна. Медифесиг өгнөл оруулсан. За Микэ дэрэгэн хүмүүсээ тосломж оруулж ирсэн. Эко слэм! Хорон батар дээ дэмэж үзүүлээн гаттэлэг шоу тостасан. Ха! За ингээд нийтээ дөрөн батар үхэж байна. Курс, дайчгүй байсан гэхтээ. Гэхтээ гэхтээ. Боксыг талаас нь оруулцтай болгоол. Орох шивдээ. Фишүр ашиглагдсан. Чичигээ зарлаж байна. Oh my god. Я. За ингээ 2-0 хэрцээтэй дуусчлаа штэ. Зэкүд багийнхан 2-0 ялтыг байгууллаа. Ханаа хүүхдүүдээ намайг инхэ гэдэг. Та нар манай ангийн найз мэндийн зөвлөмжүүдийг сайн дагаж байгаа үсттэй. Манай гэр бүлч бас янз бүрийн халдвар төвчнөөс сайн сэргийлж байгаа. Аав ээж маань хутгаас ус авдаг сав, усаа гэрте хадгалдаг сав шанага бүгдийн нэг сайн угааж цэвэрлдэг болсон. Усны сав бохор байвал өвчин тусдаг гэсэн. Та нар түүхий ус уудаггүй үсттэй. Ууж болохгүй шүү. Ус уумаар байвал буцалсан ус эсвэл цэвэр ус сайн уугаарай. Найзуудаа, миний зөвлөгөөг аав ээж, ах эгч, дүү нар, найзуудтаа дамжуулаарай.